Өглөө утас бүр үүрсэн хөрчөө үзэгчтэй үзэгч та бүхэндээ өглөөний зочдоо олзуулахад бид мас манай студид маш авьяаслаг зочид хөрсөн ирсэн байна. За өглөөний мэнд төргийн сайхан амарцгаасан уу? Сайн сайн амарцгаана. Өглөөний мэнд. За энэ төргийн мэнд дагаад үзэгч та бүхэндээ морин хорын гайхалтай. За тэр дундаа морин хорын гайхалтай нэг төрлийг үзэгч та бүхэндээ танилцуулахаар Монгол улсын консерваторийн үндэсний хөгжмийн мэрэгжлийн сургуулийн морин хорын багш Гамбол Замун Шав Эрдэнэ Очир болон Пүрэв Баатар нар хөрөлцөн ирсэн байна. За ярилцлага маань хүлээвч хөрөлцөн ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд ажил амжилт хүсье. За өнөөдрийнхэн дугаараар бүгдээрээ хамтдаа бас морин хорын төрөл, за бас өөсөл хөгжлийн талаар ярьж ярилцлага эхлүүлье гэж бодож байна. Тийм ээ, манай морин хоор бол одоо хөгжөөд өсрөнгөө хөгжиж байна гэж үзэж байна л да. Тэгээд түүх өсөл гаралтын хувьд бол одоохондоо эрдэмтэд судлаачдын судалгаагаар бол яг тогтсон хугацаа бол гараагүй, бүр эртних болоод ингээд зогсчихад байгаа. А энэ нэг хэсэг болох төрөл хөгжим гэж байдаг, морин хоорын төрөл хөгжим. А тэрэн дотроо арслан хоор, луу хоор, тэгээ шангуу хоор гэдэг одоо сүүлийн үед баруун Монголын морин хоор болох икэл хоор гэж тийм төрөл хөгжим хичээлүүд манай сургуультанд нэвтрч ихэрсэн. Тэгээд одоо бид нар би бол икэл хоорын энэ сургалтыг бол одоо 2 жил нэвтрүүлээд сурлалтанд явж байна. А энэ хугацаанд одоо анхны хүүхдүүд маань болох Пүр Баатар Эрдэнэ Очир 2 маань одоо энэ хавраас эхлээд яг академик чиглэлээр суралцсан хэсгээ одоо усын шалгалтаар харуулахар бэлдээд байж байна. За икэл хоорын талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл авмаар энэ баруун Монголын гэж байна тийм. Тэгээ яг хизээнээс анх үүссэн, яг хизээ яг хүмүүс ер нь хүмүүст яг мэддэж эхэлсэн байт. А тийм ер нь өв тэгч гэж байгаа тийм. Ер нь тэгч ярьдаг. А өв тэгчэд гэдгээр маань бол яг өвөө эмээнэр ихэд дээдсээс үүлэн уламжилж ирсэн авьяас тунгууд тэгж үздэг. А яг тэрний нэг оршин тогтож байгаа нутгус бол баруун Монголын Ув Совдод дэлгэрсэн улаан ястнууд дотор дэлгэрсэн хөгжмийнэг бол икэл байхгүй. А икэл гэдэг нь маань яг утгаараа бол яг их хэл гэсэн тийм утгатай. А тэрийг бол монголчууд баруун монголчуудын хэллэг аялгаар икэл гэсэн тийм утгаар хэлдэг. А тэгээд босоод энэ Казахстан, Киргиз, Туван төрлийн үндэсний хөгжмөттэй ерөнхийдөө нэг ойрлцоо гэх юм уу да хөглөгөөний үед морин хоороос бол тис үрэлтэй. Морин хоороос? Тий. Хардах байдал нь яг ингээд байдал нь яг адилхан хоор шиг хэрнээ тэгээд хөглөө өдрийн шал өрөө тий. Тий, хөглөө өр. Ягаад гэвэл одоо морин хоор бол нарийн утсан нөгөө хөгжимчнийхээ дотор тал эсрэг талтай бүд утсан байдаг байхгүй. Юу болохоор икэл болохоор нь эсрэг ярэ. Бүтэн утсан бие талтай нарийн утсан эсрэг талтай байсан тийм. Бас тэгээд хөвлөгөөний хувьд нөгөө хөгжмийнхаа онлын үед болохоор цэвэр каварт гэмэл тайд. Яг үндсэн морин хоорынхаа хөвнөөсөө бас дахиад доошоогоо нэг усны бүдүүн маягаар хөглөх гэсэн юм хэрэг байна. Тэгэхээр дугуулт нуулт нь бол шал өөр болгож явах гэж байна. Дугуулт нь өөр мөртлөө жоохон тийм баригддаг бүдүүн тийм. Тийм хэрэг. Тэг талгаанаас эхлүүлэл харагдчихээн тий. Ерөнхийдөө икэл хоорыг одоо яг сургалтанд нэвтрүүлээд бол 2 жил болж байгаа. Тэгээ ер нь Монгол Улсын консерваториас өөр газар бас икэл хоорын ямар ч тийм сургалт Монголд бол байдгүй тий. Одоохондоо бол миний харж байгаас нчлэр бол тодорхойгүй юм л да. Би бол энэ хоорыг бол би өөрөө нөгөө 7 наснаасаа баг их сурсан. Миний анхны багш бол ээж. Тэгээд нутгийн өвөгчөөл, өв тэгчтээс, настан бурлуудаас олон татлах суралцсан. Тэгээд би нэг морин хоор шиг тийм академик хэлбэртэй тийм сургалттай болгочих гэсэн тийм хүсэл мөрөөдөлтэй явжсан байхгүй. Одоо тэр маань ингээд ихэлж явах шиг л байна те. За хоёр шавсаас сой хизэнээс хичээж эхлөө хэднээстэй хансардаг гэх мэт тийм ээ. Өөртөө танилцуул. Сайн бацхана уу? Би тэгээд одоо намаа Эрдэнэ Очир гэдэг. Би Монгол Улсын консерваторийн ерөнхий боловсролын сургуульд сураад 3 жил болчихъя. Морин хоорын ангиар. Зөвхөн икэл хоороо. Үгүй. Морин хоороо. Давхар. За миний дүү. За намаа болохоор Пүр Баатар гэдэг. Монгол Улсын консерваторийн Сэмбэ ангид морин хоор
анкар суралцдаг. За ер нь та хоёрын маань хувьд яг морин хоорыг тоглох. За ихэл хоорыг тоглох хоёр маань одоо аль хэрэг мэдрэгдэж байна? Одоо анх удаа сураад явж байгаа хүүхдүүд шүү дээ, тийм ээ. Ямар санагдаж байна? Ер нь ялгаа нь ямар санагдаж байна? Одоо морин хоор нь болохоор арай тийм нэг дээгүүр өнгөтэй, ихэл нь болохоор нэг юм доороос нэм баригл өнгөтэй. Тэгээд ер нь бол тоглоход хойлоолах гоё гэдэг. Ер нь яг тоглож сурахад яг ялгаатай зүйл байна уу? Яг адилхан байгаад байна уу тоглоход? Тоглоход жоохон өөрөлтөө нөгөө өнгө мөнгөн дээрээ ингээд алдах. Аа. Тийм. Тэгээд бас нөгөө хоёр талын утас нь эсрэг болохлээр ингээд бас хаяад андуурчих гэдэг. Аа. Ерөнхийдөө энэ ихэл хорыг сурагчд маань хийрэх сонирхож байна гэж. Одоохонд ер нь энэ манай уран бүтээлчэд хуурчд маань болвол уран бүтээлдээ хэрэглээд бүр эхэлсэн байдгийг. А гэхдээ тэдд нь бол яахад гэхээр морин хорыг хөгөөрө тоглож идэх байхгүй. Яг ихэл хорын хөгөөрө биш. Морин хорыг хөгөлгөөр өөрөө л хэлбэр хэлбэрийн өөрчлөөд хөг нь бол морин хоороо гэсэн үг. Тэгж тоглоод идэх. Тэгээ морин хоорон ч бас цэвэр кварт, цэвэр квинт хөг байна. Ихэл хоорондоо ч бас адилхан цэвэр кварт, квинт хөг байна. Гэхдээ гол нь болохоор нөгөө утас нь өөр болохоор тоглох техник уран бүтээл нь бас өөр бол явждаг байхгүй. Тэгээд манай морин хоорчд уран бүтээлчд маань уран бүтээл дээр ерөнхий нэг ихэл гэж иймэрхүү байдгийн гэсэн дүрсээрээ арт түмэндээ бол танилцсан. Үзэгчдэд танилцсан. А тэр хөгжмийнхаа яг утга учрыг нь бол одоохондоо бас бүрэн эзэмшиж амжиа хүлээж явж байгаа гэж ойлгогддог. Ер нь бол хөгжим сурахад бол одоо консерваторийн сурагчдаас ч тийм маш их хичээл зүтгэл бол гарна. За тэр дундаа ихэл хорыг ингээд хосолсон маягаар давхар сураад явж байгаа нь бас нэгэн өв тэгч нар болоод явж байгаа харагдчихэйн. Тоёрын маань хувьд бас хичээлээд 3 жил болж байгаа тийм. Яг ингээд анх ер нь яагаад морин хор сонгох одоо морин хорын ангийг сонгох болсон талаас нь асууя. Хөө уламжлалаа тэгэл дагаад тэгэл ер нь ирээдүйдээ мондог алдартай хуурчлах юм мөрөөдөл тэгэл. Ер нь яг юу нь гоё юм ер нь яг морин хор тоглох юм. Аялахгүй тэгээд дуу. Тэгээд ер нь ал тэгээд дээрээс сүлэгдэж ирсэн болохоор тэг. Аа. Хоёр дүүгийнхаа удахгүй бас хоорын тоглолтыг бас бид бүхэн үүсэн тийм ээ. Таны нэг төрөнд бас таны яриан дээр гарч ийн ихэл хортой ингэж багаас ээжээсээ сурсан. Энэ түүхийг би бас илүү гоё дэлгэрэнгүй сонсомоор байна л да. Яг холбогдсон түүх юм тийм ээ. Аа хөжилтэй л дээ. Бид нар ихээс 11 үлээ. Аа. А тэгээд би 10 удах миний төв доороо би нэг төвтэй. Тэгсээ төв бүтээр их сахилахгүй байсан юм шиг байна. Аа. Тэгээд ээж маань за та хоёр нэг билет. Угаа билет нь билгээ хийх гэсэн байхгүй. Бүжгэл хийх гэх. Тэгэхээр би нөгөөх дүүгээсээ ээжтэй нөгөөх илүү харагдах гэж билж гээд ингэсэн чинь. За. Миний хөөч байж дүүнх гой билж чинь. Дүүч юм биелгээч юм болох юм. Чи зүгээр энийг тоолсон. Би амар готч хийлээ. Одоо яад гэж хэлээ. Тэгээд аваад нөгөө ихлэ аваад ээж надад зүгээр энийг миний нах зүв бол тийм ихэлч юм биш гэсэн. Тэгээ одоо би бол 3 дахь үе нь багхгүй. 3 дахь үе дээр илрээд тэгээд одоо ээж өвөө чинь юм хүн байсан. Одоо чи энийг уламжилж ингэж авчё, сурчё. А ямар мэрэгчлэлтэй байх нь хамаагүй. Юу н тоглож байж тэгээ орхичлуулахгүй байд тасалдуулж болохгүй байд. Тэгээ би тэрэг авчиад тэгээ нөгөөх 6 наснаас эхлээл ингээ хааж байгаа дүү ингээ бүжиглээл ингээж хагаад сургуульд орохгүй тэр тухайн үе чинь бид нар чинь 8 настай даа орч хийлээ шүү. Тэгээ 8 настай даа ороо би 9 настай даа сургууль дээр нэг уралгүй зүйл болоо тэмцсэн болсон чинь би 1-р хайранд орчихгүй. Тэгээл дүү дараа 3 жилийн дараа нэг хамтлаг байгуулсан чинь дүү бүжигчнэр ороод тэгээ хөгжимчнэр нь тэгээ явжсэн дүүртэй. Тэгээ дараа нь 5-р ангид орсон чинь хөгжим бүжигээс эсэлтийн шалгалт дээрээ манаа нутагт. Тэгээд шалгалт аваа би дээ тэнцээд ирчихсэн. Тэгээд ирээд нуруу уран ангид орсорч исэн чинь ихэл хоорыг тухай үе чинь нөгөө өөрийнхөө нөгөө сонирхлоороо сурцсан. Мод гэж байхгүй. Тэгээд өв тэгч маягаар сурцсан. Тэгээд гээд ингээд нот үсгэр чинь ингээд бүр нөхөө өөрөө ингээд баг ивэртэ тул үтсэн юм шиг тийж байж байгаа л нөгөө нотонтой дасаа хуурнд ингээд дасаа тэр чинь эргээд ихлэе тоглох чинь тоглочихдог байсан. Шал өөр ингээд болчихж байгаа хөө. Тэгээд би ч бодож байгаа хөө. За нөгөө ээж маань хамаа битээ тасалдуулаарэ гэсэн шүү гээд. За отаа өстө ихлэхээ татлагыг
мориор араа тоглоно да гээл. Тэгэл хэвчээ үзэж байгаа юм чи. Нэгэл нөгөө хөгөө ингээд солиуч ботал дотроо ботал. За энэ яг тэр шүү, энэ юм шүү гээл. Сольбол тоглоод байгаа байхгүй. Тэ яг ингээд ухас чи яг ингээд ихэл хууртаар яг ингээд тоглож байгаа татлахыг мориор хууртаар тоглох гэхээр яг тэр ихэл хуур шиг тоглож агаар дөөслөн гарч ирдэг юм билий. Тэгэхээр би за ихэл хуурын татлагыг ихэл хуурт нь тоглолт юм байна. Маруурын татлагыг маруурт нь тоглолт юм билий гэж ойлгосон. Тэгээд энэ говийн жон нь энэ зүү аймгийн одоо тэр Скватер аймгийн саарлахуу гэдэг нэг өвгөн байдгийн аймасаа уурч. Тэд нар яагаад тэр Баруун Монголын ихлийн татлагыг тэр хуурын дээр тоглолт юм бэ? Гэсэн тийм бодол надад бас өрсөн. Тэгээд би ер нь эн хоорыг ер нь энэ хоорны төрлийг хөгжүүлээд стандартын дагуу сургалтанд нэвтрүүлэх нь зөв юм байна гэсэн тийм ирмэлцэл надад төрсөн баг. Одоогор бол яг сургалтын хөтөлбөрт олыг ороагүй байгаа юм байна тий. Тий. Аха, ер нь бол яг өв тэгч одоо ингээ олон олон хүүхдүүдэд ингэж үлдээх юм тулд бас одоо яг сургалтын үйл ажиллагаа манай хоёр шав дээр бол явагдаж байгаа юм шүү дээ тий. Эхэлж байгаа. Энэ хүүхдүүд нэр яг одоо Морибор дээр бол мэдээж ерөөс магтаал гэж явагдаж шүү дээ тий. Энэ хүүхдүүд нэр яг одоо юу тоглол илүү тохиромжтой байд юм бол одоо. Ер нь ихэл бол биелгээтэй бол салшгүй бол бот. Аа. Ерөөсөө л бар монголчуудын логт гөрвөл баяд хотон уран ха захчин тэргээд тэр ястны л биелгүүдийг биелгэдэг татдаг. А бас дан хөгжмийн зохиол гэхээр нөгөө жоно хар явдал гэдэгтэй адилхан. Тиймэрхэн арын нэг содо юм байсан юм аа. Ямар гэхээр нь бухын татлаг гэдэг байгаа байхгүй. Бух гэж. Тэр эцэг мал биш үү тийм. Бүхрийн эцэг мал. Тэгээ бухын явдал гэдэг хэрэг би бүр гайхажсэн. Тэгээ би ингээд энэ хөгжим бичгтэрээ сурч явахтай тухай юу хөгжим бичгч байсан юм чинь. Тэгээл ингээд сурч явахад энэ Монголын татлагын дандаа энэ төв халахын татлаг зүү аймгийн татлагууд дандаа жонон тэгээд морины нэртэй одоо цавд төр саарл одоо богдын борлог гэдэг ч юм уу тийм нэртэй одоо мого хээр гэдэг ингээд морины өнгө зүстэй тийм татлагнууд байгаа байхгүй а гэтэл бухын уран бухын явдал гэхээр би бүр гайхацсан байхгүй тэр би за энэ татлагын хөртлөө хөрв юм бэ да гэж надад ботгдсан шүү ихэл хуурны татлагын. Тэгээд ихэл хуур дээр бол баядууд бол туул хайлтдаг. Тийм уламжлалтай байсан гэсэн. Яг энэ магтаал юрэл уншдаг шиг. Гэхдээ магтаал юрэл биш туул. Өргөлцсөн үг. Тэгээд хитэн сараарч хайлтдаг ч юм уу тий. Жангар мангар хайлтдаг гэдэгтэй айдлах. Хоёр жилийн өмнө язгуурын анги гэж байгуулсан байхгүй. Тэгээд батлагтай дэнгсэн тэр яагаад явуусангөө бас нэг зөгсөн байдал орчлоо. Тэгэхээр би хоёр шат маань 3 жилийн өмнө хүүжин бүшгт орж ирээд орж ихтэй нуруур орсон. Би тэгэхээр нуруун хуураар явж байгаа мөрт эдгэр чи 2 жил өвчээд дараа ихэл рүү орж байгаа шүү дээ. Тэгэхээр би энэ ихэл хуурын хөг хөглөгийг стандартын дагуу тогтоох ёстой. Эхлээд. Тэгэхээр энийг би яаж тогтоох вэ гэхээр нөгөө өв тэгчдийн настангуудын тоглож байгаа татлахыг би өөрөө мэдчихэж байгаа юм чи сонсоод за яг энэ хөвнөөс дээшээ доошо байдгүй юм байна гэсний би стандартс тогтоох хэрэгтэй. Тэгээд тогтоочоод за энэ нь одоо хөгжмийнхаа нөгөө онлын юм дараа яаж таарч яах вэ гэж бас авч үзсэн. Тэгээд тэрийг би ноотлон тэмдэглэх ёстой юм чинь. Ноотлон тэмдэглэхээр нөгөө мори хоорынхаа ноттойгоо зөрж таарч байгаа байхгүй. Тэгэхээр би мори хоорынхаа сургалтын дээрээ үндэслээд давхар академик чиглэлээр энэ ихлийг оруулах зүг байна гэсэн тийм юм даа. Замдар зогсож эхэлж байгаа. За маш хөөрлөө тэгээд бас нэлээд ховорцсон юм хөгжмийн зэмсгийг бас буцааж зэргээж бас олон түмэндээ дэлгэрүүлж бас сурагчид бэлтгээд ингэ явж байгаа танд маш их баярлаа гэдэг хэлмээр байна. За хоёр шалтгаалсан амжилт хүсье. Тэгээд цаашдынх нь бас тий урлагийнх нь сурлагийнх нь амжилт нь одоо өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд манай хоёр шавьын маань хувьд бас Гамбалт багшийн маань бэлтгсэн тий бас нэг гайхалтай аялуугаар өнөөдрийнх нь нэвтрүүлэг бас мэдчилгээ төвшөөлөх байх их хураараа тоглох байх гэж бодож байна. Та хоёр маань зөвшөөрч гинөө. За баярлалаа үзэгчдээ. Өнөөдрийн маань дугаарта Монгол Улсын консерваторын үндэсний хөгжмийн мэрэгчлийн сургуулийн морин хорийн багш Гамбалт, за Шав, Эрдэнэ очир болон Бүрэг Баатар нар оролцлоо. За хөтөлбөр маань энэ төрөлд өндөрлөж гинөө үзэгчдээ. Тэгээ хөтөлбөрийн төгсгөлд манай хоёр шав маань
Экэл хорыг тоглож үзэж та бүхэндээ сонирхолтой наа ингээд маргааш өглөө ирмэлцлээ тэр баяр та. Баяр та.